Hi guys, хүслээ байна. Өнөөдөр болохоор хэдүүлээ Fears to Fair-ийн 2 дугаар ангийг тоглож үзнэ. За, миний өмнөх бичлэгийг үзэх юм бол 1 дугаар анги нь байгаа. Тэгээ энэ тоглоом нь болохоор бодит хүмүүсийн одоо survive хийсэн ийм түүхүүдээр ер нь бол зохиогоод тоглоом бүтээсэн байгаа. За, өмнөх анги нь 20 минут гэж байсан бол одоо 40 минут үргэлжлэнэ гэж тэгж байна. Тэгээ ер нь бол энэ тоглоомны хамгийн аймар зүйл нь дүрслэл, тэгээд дуу байгаа. За, тэгээ илүү дутуу юмгүй тоглоом руу орцгооё. За, хоёр дахь анги нь эхэллээ. За, 6 сарын 16 гэж байна. За, энэ намайг 19-д байхад тохиолдсон. Би одоо 21 рүү явж байгаа гэнэ. Тэгээд ер нь энэ болсон явдлыг би одоо л ингээд аймар сайн санадаг аа. Бараг травматсан л гэж байгаа юм байна. Интернет дээр тавих юм бол тус болж магадгүй л гэж бодсон юм шиг. За, нэг тиймэрхүү л юм байл. Залхуураад тий. За, энэ хүн болохоор биш дээ. Одоо би штэ. За, би болохоор ийм тоглоомны одоо ивент маягийн зүйлд ер нь бол явах дуртай. Гэнэ. Тэгээд боломж олвол ер нь бол бүх ингээд тийм тоглоомны ивент рүү явах явдаг байсан. Тэгээд тэнд очиод онлайн найзуудтайгаа уулздаг байсан гэнэ. Тэгээ манай эцэг эх ер нь бол нэг явуулах дуртай байгаагүй юм байна. Үүнийг жолоодож явахад ер нь нэг дуртай байгаагүй. Тэгээ яагаад гэвэл онгоцны тикет байсан гэнэ. Аа, тэгээ би тэр ивент рүүгээ явсан юм байна штэ. Тэгээ тэнд маш гоё байсан. Тэгээ би буцах замдаа жолоо барих хэрэгтэй болсон гэж байгаа юм байна. Тэгээ ер нь бол эцэг эх нь жолоо бариулахад нь л ер нь бол дургүй л байдаг гэсэн юм байна. За, тэгээд би буцах замдаа түгжрээнээс айгаад ер нь түгжрээнээс айгаад тэгээд түгжрээнээс зугтахын тулд өөр замаар л явахар шийдсэн юм байна. Үүх, тэгээд тэр нь бүр 12 цаг болсон гэнэ. За, 12 цаг машин жолоодно гэхээр эцэг эхүүд уурлаа. Мэдэхгүй санаа зовох л хальт тий. Тэгээд ямар жолооны өмнөхтэй юм шүү дээ. Өө. За, ингээд шууд эхэлчихэж байгаа юм байна. Миний машин байх нэ. Дуугаа зогсоож авч болж байна. Аа, сигнал дарж болж байна. Хойшилж болохгүй. Арагшаахаа харж болохгүй. За, гарцгаая. Оо, ямар аймар юм бэ? Явж болох юм. Явж болоо те, ямар аймар юм. За, зүгээр шинаа нэг тойр харчээ. Оо, дарцсан чи сууцсан. Аа, тий, би одоо яах юм бол? Аа, за, би одоо машин жолоодох юм байна за юу. Яана одоо бодит амьдрал дээр жолооны өмнө лөхгүй хүн. Нэг машин бариад яваач. Оо, аа, стоп. За. Энэ хэн бэ? Чи хэн бэ? За, энэ Өө, би чи эмэгтэй юм байна. Эмэгтэй юм биш үү? Энэ тэгээ манай найз л юм шиг байх юм. А, өнөөдөр надтай хамт байсан л нь манай найз юм байна л даа. Тэгээд түгжрээний талаар ярилцсан байна. За, окей. За, аавтайгаа бичлэсэн байна. Ингээд ингэсэн байна. Хүй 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 хүй. Яаж наа хөөй? Oh my God. Намайг голоо зогссон байна уучлаа. Yeah, тэгсэн чинь. За, ингээ ер нь бол ингээд явна гэдгсэн юм байна. А ингээд эхлээд ер нь бол нөгөө нэг ивент рүүгээ явах талаараа мэдээлэл аваад өгсөн байна. Тэгсэн чинь хэнтэй гэдгсэн чинь энэ найзыг нь хэлж байна. Тэгсэн чинь чиний интернет найз уу? Онлайн найзуудтайгаа уулздаг гэдгсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр ингээд сайн залуу. Чи тэг ингээ хэзээ ч ганцаараа явахгүй шүү махгүй шүү л гээд л аав нь хүрх санаа зовсон юм шиг байна. Тэгээд боломжтой яваарай, жолоодоорой. Аав руугаа залгахаа мартвал гэсэн байна. А за, окей. Заавал хийчтэй. Явцдаг байсан юм бол тийм ивент рүү явах дуртай байсан юм бол жолоодоход бол асуудалгүй байх уу. Хүү гэж бүр ялсаж штэ. Ялсаж ин гэж одоо юу гэж байна. Урд явж штэ л гэж байгаа. Тэгээ жоохон аймар юм те. Оо аава, би машин барьж штэ. Сая мессеж уншиж байгаад машинтай штэ. Чи хаана явж байна гэсэн чинь 6 цагийн дараа руу очноо л гэсэн байна. За. Одоохондоо л айгүй баясгалантай л явж байна. Ингээ явж исэн чи гэнэт урд юм гарч ирэх юм болов уу? Чинь жолоодсоор дуусчихна гэж баймаар. Юу дуугараад байна? Оо, бензин. Бензин дуусаад штэ. Оо, арай арай. За. Би бензин авах юм байл та явж. Оо аава. Би машин барьж штэ. Би очиод уншиж төхөө. Нэг бензин олж авмаар аа. Тэгвэл бол ийм аймар. Өө сая юу вэ? Snow. Цав цагаан юм яваад өнгөрчлөө. Оо, энэ шүү дээ. За, уучлаарай. Аа, сая тэр доторхон явж. Би ч аймшигтай жолооч юм. Оо, гарцаа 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 гарцаа. За, биш ухраад. Үгүй нөгөө тал руугаа ухраад. Оо, за. Оо, би ч бүр аймар жолоочж байгаа юм шүү. За, гарцгаая. Гэтэ сая тэнцээ юун цагаан уу явж исэн бэ? Зүгээр л хүн байсан билүү дээ тий. Зүгээр л хүн байсныг нь би энэ юм модон жорлон. Тийш орж болохгүй юм байна. Хэдүүлээ сайхан дэлгүүр орцгооё. Дэлгүүр эцтэй. Агуу. Бид энд бараг л дэлгүүр. За, сайн байна уу? See you тавтай морил хийж хэлдэг юм уу? Аа. Сайн байна хаа? Би бензин авахар ирлээ. Бензин чинь бас дууссан юм шүү дээ. Яна мессеж уншаа марсан юм шүү дээ. Чи ганцаараа явж байгаа мó тэр гүүрээр? Энэ гүүр. Зэмш гүүрээр явах гэж. Нэг юм Norwood Valley гэдэг ийм юм байна л да. Гүүр л юм шиг байна. Зам юм шиг байна. Мөн тэрүүгээр нэг хүмүүс яваад байдаггүй гинэ, боломжтойгоор гинэ. Юу гэж байгаа. Аа, тийчээ ингээд маш олон хүмүүс алга болоод идэм байна. Тэгээ хэзээ ч босож ирдэггүй гинэ. Oh my god, ямар аймар юм те. Тэр газар нь ер нь бол мангастай л гэж яригддığım байна л да. За, ойлголоо хаа. Оо. Юм авчихлаа, яна уучлаарай. Идчихлээ. Майха бариад аваарай. Баяртай. Хэдүүлээ сайхан дэлгүүрийн бараас үнэ. Энэ найзаа. Эй. Юу вэ? Намайг яаж тоохгүй өнгөрч чадж байна? Ой. Би юм яриад. Oh my God. За, өөрийг босъё. Заавал тэр мангасыг нь асуулгах гээд. Би тэр мангасын талаар юу гэж бодож ийн гэсэн үү сая. Тэр дарчдаг гэнэ. Энэ чинь ээ? Гэнэ. Чи тэр мангасын талаар юм мэдэх юм уу гэсэн чинь маш том алдаж байна да. Миний хөө гэж байна. Үйлчлэхгүй. Энэ залуу. За, энүүгээр юу байна? Вау. Би энийг худалдаж авч болохгүй юм уу? Би нэг авъя. Энийг. Оо. Ой. Аа, өөр юм авч болохгүй юм байна л даа би. Сони тий. Өөр надад юм авахгүй юм тий. Авч болохгүй юм байна. Оо. Аа, за би эндээс юм авч болох юм байна. Эндээс хэдүүл яах вэ? За энийг авчээ. А, энэ миний хурдыг нэмдэг гэнэ. Shift дээр дараад хурдсан. Тэгэхээр о о о о о. Агвэ. Бараг сүйтгэж хаячихлаа. Бас авч. Яг уу. Уучлаарай хаа. А, ямар муухай шидэж вэ? За, баяртай. Оо, бас нэг зүйл гэнэ. Хэрвээ чи ямар нэгэн цагаан эсвэл цэнхэр өнгөтэй даашинзтай эмэгтэй харах юм бол битгий зогсоорой. Байж болох хамгийн хурднаараа яваарай гэнэ үү? Яагаад? Йоо, ямар их юм бич хэлээд байгаа юм бэ? А, зарим хүмүүс хэлэхдээ тэр хүн охиныг тэрийг машины осолд ороод үхсэн гэж ярьд юм байна. Үдшилтэний орой. А зарим нь болохоор алуулчихсан гэж ярьдаг гэнэ. Тийм болохоор тэр өшөөгөө авахыг хүсэж байгаа. Тэр хүмүүс ингээд зам дээр зогсвол тэд чиний бодож байгаа шиг зүйл биш шүү. Дөрөвний нөгөө цагаан мөн байсан юм шүү. Оо, яна мессеж унших мартсан юм шүү дээ. Ээж маань юм бичсэн байна. Намайг хоол гэдэг юм байна. Энд чи ээж гэдгсэн чинь манай нохойг Майло гэдэг юм байна л даа. Энд чинь нохойны хоол дуусчихсан. Хэрвээ чи дэлгүүр олдвол аваад ирээрэй л гэж байгаа юм байна. Эргээ төлнө л. За, манай аав юу гэсэн бэ? Би чамд хэлье эцтэй онгоцонд суу гэж. Чи ингээ буцаж ирэхсээр адил ингээд оройтлоо чамайг зүгээр гэж найдаж чинь. За, ааваа зүгээр штэ. Би чинь бие даасан эмэгтэй ойлгож байна уу? За, эндээс би нохойны хоол авах юм шиг байна. Нохойны хоол хаана вэ? За, энэ надтай угаасаа юм ярихгүй л. Хоол энэ юм биш үү? А, биш байна. Зүгээр л байгаа юм шиг байна. Энэ нохойны хоол. Оо, биш байна. Оо, энэ нь штэ, энэ ард нохойны зурагтай. Юу ч аваач төгч. Би энийг авъя. Оо. Аа, цц. Өглөө. Баяртай. Баяртай. Чи бас нөгөө түнд очиж уу? За. Би бас баяртай. Би явлаа. Аа, заавал ийшээ. Оо, би чи өстой аймар их бараа тавьж байгаа юм шүү дээ. Оо, энэ нэг гараад ирлээ шүү дээ. Өөр юм бах та. Бензин энэ би. Бензиний хийгээгүй байгаа. За одоо бензиний дүүргэж аваад нохойны хоолтой би ч ер нь гараад өгчээ. Бас нэг зогсолтгүй урагшилна. За явцгаая. Баяртай. За. Үу вий. Осолд ороод үхчихлээ. Үу арай. За одоо хэдүүлээ амжилттай зам дээр гарч ирсэн. Яа, түрүүн одоо араас ямар машин ирэн мөргөсөн бол чиний чим сонсогдохгүй л ах юм. Зүгээр машинд дайруулаад өчлөө бас. Энд одоохоо энэ машинд дайруулж өгөх боломжтой юм байна. Тэгээ түрүүн нэг машинтай мөргөлдсөн штэ. Oh my god, oh my god, oh my god. Юу болоод байна? Йоо. Одоо нөгөө нэг ингээд гэрлэн асч унтраад байж ирсэн аа. Нөгөө нэг түрүүний нөгөө нэг дэлгүүрийн хүний яриад байсан шиг. Аа, энэ урд машин яваад байгаа юм шүү. Энэ түрүү намайг хүрч ирж мөргөсөн байж. Түрүүний нөгөө хүний яриад байсан цагаан хувцас, цэнхэр хувцастай мэдэхгүй түр мангас гарч ирэх гээд байгаа юм шүү те. Чи яавч ой. Түрүү чи хүнийг дайраасэй чи. За гэхдээ найзаа байж жоохон хамт явъя. Ганцаараа байсан чи жоохон эвгүй мэн за хамт явъя. Энэ ямар муухай юм бэ? Уучлаарай. За яг би өөрөөсөө ингаалцсан л та. Үгүй миний гэрэл яжчваа. Оо тэгэхээр юу унтраагаад байна. Би бүр ёо яг хашлаа мөрөгч. Юу ч харахгүй. Аймар харанхуй шүү дээ. Энэ хөгжим дуугарч байгаа нь бас жоохон хантай л юм байна тий. Үгүй ингээл эвгүй аян яваад байл бас жоохон хэцүү л юм. Аа гоё энэ манайхаан. Ингээ хөдөө мөдөө ингээ шөнө орой морой би өөрөө машин барьдаггүй л тий. Тэнгүүд ингээд машин барьж байгаа хүний хажууд та бас ингээ жоохон аймар байдаг тий. Аймар харанхуйд. Хөөрхий айдаг болов гэж бодоод хажууд нь уулна нэлээн юм болох гэж нэлээн хайн болох гэж оролддог шүү дээ. Аав маавынхаа хажууд. Оо энэ нөгөө гүүр юм шүү. За одоо энэ дээр нөгөө нэг хүүхэн чи гарч ирэх юм шүү. Тэр. Эсвэл ингэж байгаад бүр юу гэдэм болоо? Хүмүүсийг Үгүй наа найздаа. Энд үнэхээр нэг юм болоод наа. Манай хөгжим. Йой. За за. Энд чи ингээ бараг унтарсан зүгээр юм. Бид хаана яваад наа? За одоо яг нөгөө хүүхэн чинь гарч ирэх нээ. Oh my god. Манай муур. Йой. <gasps> Би муурнаасаа болоод яг л онголтонгоо алдлаа. Ой миний хүүхэн. Юу дуугараад байгаа юм бэ? Э? Юу дуугараад байгаа? <gasps> My god, битгий хүү гуйж чи битгий айлгад хүү. Чи ингээ зүгээр гэрэлтэй ингээ хоёлаа айгүй гоё юм штэ. Оо би. Юу юм? Хоёр мод биш үү? Ай, харж байгаа шүү би. Энэ одоо юу мод вэ? Одоо тийм яах юм? Би чи эмэгтэй хүн штэ. Хөдлөгд юм. Байж. Би одоо тэгээд ингээд шүн дунд ингээд тэ мод ингээд хойшлуулаад ингээд өргөөд бараг өргөөд байгаа юм шүү. Өө. Валала. Эмэгтэй хүн нээрээ цагаа тулгуурлах аймар хүчтэй. Тэрээс чи бүгдийг хийх. За явцгаая. It was at this moment that he knew. He fucked up. What? Чи тоглоод байгаа юм уу? Ой. Би наад хоёр модыг чи сая арай гэж өргөж явах чинь чи асахгүй юм уу те? Тэгэхээр яа эвдэрч үү? Чи ямар гэсэн биш үү? Оо арайч дээ. Ойл ойл. Ингэж эвдэрмээргүй байна. Йоо. Эвдэрмээргүй байна. Яа ингээд ийм аймар өрөө өрөөг нь ийм аймар орой. Тийм байна, тийм байна. Хэдүүлээ одоо хэн нэгний хажуугаар өнгөрөхийг хүлээх хэрэгтэй юм байна. Тэгэхээр оо. А за 10 23 болж явах үед миний хажуугаар хүн өнгөрөх юм байна. Тэгээд тэр хүнийг би тосож өнгөрөх нэ. Чи нөө? Чи машин уу? Чи шүүх юм. Хөөе, хөөе, зогсож найзаа. Яваад өгчөж байгаа юм уу? Чи намайг ийм байдалтай яваад л энэ модыг ер нь шал дэмий гэжээ. За яа. Оо арай арай. Чи орхиод явчихж байгаа юм уу? Би энэ модыг чинь хөөе ганцаархнаа эмэгтэй хүн хоёр гараараа яаж өргөсөн гэж бодож байна. Модыг холдуулах байх байсан байж шүү дээ. За 20 минутын дараа. Одоо 20 минутын дараа нөгөө нэг хүн сохион чинь хүрч ирвэл тэгээд дуус. Ерөөсөө тэгэл дуус. Дахиад маш ирэх юм бол. Дахиад биш ирж шин. Хөөе, найзаа зогсож тгүү. Найзаа. Хөөе, хөөе, хөөе. Болоо бол. Зогссон. Гүүгээрэй, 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 гүүгээрэй. Ямар сонин удаан алхаад байна. Ээжээ. Аа энэ түрүүний нөгөө нэг бензиний газар байсан хүн биш үү? Намайг таньж ийн хөөе. Хай. Чинд юу хийж байгаа юм бэ гэдгсэн чинь нэг миний машин эвдэрсэн байхгүй юу? Би өөр одоо яах гэж энэ чинь ингэ зогсох вэ? Оо, утасны сүлжээ байхгүй байгаа юм байна. Би тусламж дуудаж чадахгүй байна. Би чи намайг ингээд аваад явчаач гэсэн чи хаашаа явж байгаа юм гинэ? Алийг сонгох вэ? Зүгээр намайг ингээд би тусламж дуудах боломжтой газар хүргээд өгчих гэсэн чинь суучих гинэ. Юу дуруу? Энд ингээ удаж болохгүй хурдлаарай гинөө. Тийм штэ би чи нээрээ багаажинтай аймар хямтай штэ. Энд аюултай хурдлыг гинэ. Аа сая энд дуугарсан юм биш. Үу чи тийг надад туслахгүй юм уу? Хөө за мод ч зөөн ачаагаа ч зөөн. Би ч бүр нээрээ. Муухай эрээс дээр юм бэ. Оо тийштэй чи нээрээ хоёр гарсан шүү дээ. Ахаа чи зулах гэдэг. Яг нь миний ачаа л та. Гэхдээ эр хүн байж нэг туслаад. Гүүгээрэй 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 гүүгээрэй. Аюултай газар гэсэн шүү. Аюултай газар гэсэн шүү. Нөгөө нэг удвал аюул нөгөө сүнс нь гараад ир. Ээ бол. Нохойныхоо хоолыг авмаар ах юм би. Гүүгээрэй. Гэлцэ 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 гэлцэ. Оба. О, очлаа. Оо, энийг юм чи. Ингэж шидэж л та. Энэ нохойны хоол яагаад авахдахгүй байна? За яг хөө тэгж авах хаа. Хулгайгаа авна. Ой, нохойны бол авахгүй. Йоо, авцсан шүү манайхаа. Авцаа, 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 авцаа. Бол би маш хурдан хөдлөх хэрэгтэй байсан байна. За, аль хэсэг дээр микрофон тасарч уу? Нэг сүртэй яриаг байхаа. За, болцоо, болцоо, болцоо хаа. Болцоо шүү бэ. Мэ бэ болцоо. За, хурд хурд суу гэнэ. Би машин цэшнээ унтраахгүйсэн юм бах та. Вау. За ах, баярлалаа. Юу энэ харсан бэ? Вил та урагшаага. Энэ миний ямар аймар мод вэ? Хүн зоож алмаар. За, ахын машинд юу байна? Надад хэлэхгүй юм уу? Өөрийгөө хэн гэдгийг, хаашаа явж байгаагаа гэнэ. Яах гээд байгаа юм бэ? За. Ярьж исэн юм уу хаа? Тэгсэн чинь миний машин эвдэрч эхлэв. Джейсон гэнэ. Юу нэ? Намайг Джейсон гэдгийг нэ. Намайг Холли гэдэг. Танилцсандаа таатай. За. Энэ машин дуу тавья л та. Дуу байхгүй маха. Кассет байхгүй юм уу? Үнэхээр азтай юм аа. Би ингээд энэ юугаар ингээд өнөөдөр явж исэн нь би чамд хэлэх хэрэгтэй хаа. Чи ингээд миний мэдэх гэж худлаа ярих чинь яг Монгол хавчуурга үг хавчуулц авч. Айгуу зоригтой юм аа гэнэ. Юу? Чамд үнэхээр чиний машинд юу болсныг чи мэдэхгүй. Юу байна уу? Үгүй. Аймар хуучин car л байсан шүү дээ. Тэгэл болоо юу гэнэ? Аа. Ерөөсөө тэр чинь манай гэрийн хамгийн хуучин машин байсан маа. Манай аавын машин байсан маа. Оо. Түрүүн нөгөө нэг бензин дээр байсан худалдагчийг яриад байгаа юм шиг байна. Тэрний хэлсэн зүйлийн талаар чи юу гэж бодсон бэ гэнэ? Хэмээ тэр үнэхээр ингээд намайг айлгасан гэсэн чинь сонирхолтой л. Тэгсэн чинь тэр тэнэг угаасаа энүүгээр явж байгаа хүн болгон тэгж хэлдэг. Аа, ах одоо яах гэж байгаа тий. Үгүй яах вэ? Тэгээд өөрийнхөө үзэл бодлыг хүмүүст анхааруулж хэлээ л гэж. Гэтэ бас эвгүй байсан шүү тий. Түрүү нөгөө нэг гэрэл мэрэл унтраад тэгээд нөгөө радио мадио гэнэт ингээд саатаал байсан. Яг тэр радиог бол яг ингээд замын ийм овжоо мовжоон дээр ингэж тасалсан байж болох ч гэсэн тэр гэрэл бас нотой штэ. Арай ч хоёул бас эвдэрнэ гэж байхгүй л. Оо, тэгэхээр тэр үнэн гэж үү гэдгсэн чинь юу тэр мангас уу гэнэ. Гэтэ би өөрийн нүдээр харж байгаагүй. Гэтэ тэнд ямар нэг юм байдаг аа. Чиний машин эвдэрсэн нь тэдний нэг байхаа гэнэ. <gasps> Ямар аймар тийм үү? Ингээд би юм энэ угаасаа юм тэнэг сонсогдохыг би мэдэж байна. За тэгээд ойлгочих заяа гэж. Тэгээ энийг л санааж аваарай. Хэрвээ чи тэднийг орлохгүй бол тэд нар чамайг орлоно. Тийм л утгатай юм шиг. За, ойлголоо. Би л өөрөө оролдохгүй байх л доо. Ах одоо ажилдаа явж байгаа болов. Чи ажлаас амтгүй амтгүй, энэ бол ажлын цуглам шиг харагдаж байна. Тийштэй та хүн юм асуугаад ах чи өөдөөс харж харж ирсэн аа. Ха. Би явцсан те. Тэгсэн чи тэгнэ. Түрүүн ийм хогийн зан гаргасан бол уучлаарай. Би хүмүүстэй нэг тийм сайн байдаггүй юм шиг байна ах бол. Жоохон introvert талдаа. Гэтэ яг их тусрах ах байна. Юу ухаалтад нь юу болоод байна. 12 8 болж байна. Цаг гарan. Жоохон ярилцж байгаа тэр намайг ингээд мотелд буулгаж өгсөн гэнэ. Нөгөө нэг туслах газар хүргээд өгч гэдэг чинь. Окей, баярлалаа. Би яасан ингээд гэсэн чинь тэр явхаасаа өмнө болгоомжтой байгаарай. Тэнд ингээ байгаа хүмүүс сайхан сэтгэлтэй шүү гэсэн байна. Баяртай. Баяртайгаа. За. Окей. Эйш ой миний ачаа шүү дээ. Юу хийж та нар? Аягүй эмх цэгцтэй байд өгсөн байна. Энэ хивс мивс ингээд татчиж болдоггүй мөө? Аймар эвгүй ийм vibe мэдрүүлж байна. Энэ уу? Нэг өрөө хэд вэ гэсэн чинь нэг өрөө 40 доллар гэнэ. Зөвхөн бэлнээр төлнө гэнэ. Аа. Би мөнгөтэй юм чинь. Өрөө 9 энд байгаа. Машиныхаа талаар хэлсэн чинь 90 доллар гэнэ. Томи гэдэг хүн маргааш өглөө гэхэд бараг аваад ирнэ л гэж. Окей. Төлж өглөө. Тул тал мөнгөтэй юм даа. Би Томид хэлчихнэ. Йоо, ямар аймар удаан бичээд байгаа. Хамгийн сүүлд нь бусад зочдыг битгий сэрээгээрэй сэрээх гэж оролдоорой. Тэд тийм ч элдэг байхгүй байхаа. Элдгээр хүлээж авахгүй байхаа л гэж. За, би бусдыг сэрээхгүй дуудлаад байхгүй шүү дээ. За, сайхан амраарай. Баярлалаа, баярлалаа. Окей. Окей. Аймар хараад байх юм. Энэ хивсийг л татчмаар байгаа. За. Баяртай. Өрөө 9 чаана. Согтун шил. Өрөө 9. Оо, энэ шүү дээ. Аймар азтай шууд очиж. Uh-oh. Би очиж болохгүй байх юм. Ээж маань юм бичээд байх юм. Оо. Чи яагаад утас авахгүй байгаа юм бэ гэд тэгсэн чинь би мотель тэр болчихлоо. Оо, тэгсэн чинь энэ яваагүй шүү дээ. Оо, нөгөө нэг түрүү нохойны хоол авсан шүү дээ. Тэгээ ингээд газ station-ээс ингээд авчлаа нохойны хоол. Тэгээ та эргүүлэл төлөөх хэрэггүй гэдгсэн чинь ямар нэгэн байдлаар хугацаа нь дуусаагүй юу? Эсвэл өөр нэг ямар нэг юм шалтгаантай юм уу? Гэнэ. Нохойны хоол бензиний газар зарагдаж байсан сонирхол байгаа юм шиг байна. Ээж маань над руу хоолыг чи хаана байгаа юм бэ? Аав чи над руу залгаад байна гэнэ. Уучлаарай те, манайхаа машин цашийн эвдрээд бас амьдрал хэцүү л шүү дээ. Би ийшээ яаж орох юм бэ? Аа? Аймар олчлоо молчлоо. Let's. Оръё би. Ээ. Оо, урагцтай. Хм. Юу вэ? Оо, юу байсан бэ? Юу байсан бэ? Цэсний шкафтай юм байна. Аа, би энэ дотор орж ямар нэгэн байдлаар нуугдах юм шиг байна. Ярах энэ л арай. Чи юу хийж байгаа юм бэ? Тэгээ уусаа юу хийж байгаа юм? Тийм штэ, чи юу хийж байгаа юм бэ? Солиотой маашин. Чи ингээд намайг айлгаа хийчлээ гэсэн чи өөдөөс. Эхэ. Гинэ. Үгүй чи юу? Яадаг солиотой юу? Чи айлынхан чааш юм бэ? Гэхдээ чи буудлын нойлд юугаа хийж байгаа юм? Оо, энийг юм чи нөгөө Томми гэдсэн юм бэ штэ. Чи энд юу хийж байгаа? Чи юм цэвэрлэж гинэ. Йоо, гэхдээ сэнийх бүр. Бүр аймар тайван те. Аа, ингэх юм байна, тэгэх юм байна гэж явж байсан чинь гэнэт цочоосч л шүү дээ. Йой. Энэ нэгдүгээр анги дээр нөгөө нэг бүр ийм аймар цочоох юм байгаагүй шүү дээ. Зүгээр ийм аймар creepy хэсгүүд байсан шүү дээ. Йой. За. За, ингээд ресепшн дээрээс нь залуу надаа энэ нүрэг өгсөн юм аа тэгсэн чинь. Тэгээд л гинэ. За, ингээд намайг юмаа дуустал чи гарч байгаа гэсэн чинь за би юмнуудаа аваад ирье. Солиотой штэ ёстой нэрээ байж байгаа царайг. Йоо, ямар өвчтэй юм бэ. Ажил. Энэ миний хүнээ аваач өөй. Жохон нэг нэгэндээ та нар чи юм холбоо молбоо байдаг юм уу? Бас болоо юм. Аймшигтай юм бэ. Ой, хүн хүнээ аваач. Йоо, би бүр зүгээр энэ тэнтгээс ачаа зөөж явсаар адил бүр бэрээр. Тэг зөгч боллоо баг. Чин гэж орохгүй бол оруулах юм билээ. 9 номероор оруулахаар оруулахгүй лээ. Йоо, аймшиг юм чи юу гэж байгаа. Өө, тэг ингэ шидчихтээ. Яасан бэ? За, ингээ энд аюулгүй. А, өрөөний утас ажиллахгүй. Тэгээ ямар нэг юм хэрэгтэй бол ресепшн дээр очоорой. Үгүй, би тэгээ яаж тусламж дуудах юм? Та нар миний тусламж юм уу? Гэж чам чи? Зам би. Чам би. Залуу шүү. Явлаа за. Явж ачаануудаа зөөлөө за. Өөр явж байгаа. Энэ хэсэг жоохон эвгүй залуу байна те. Хэ гэж инээдэг. Би ч хэ гэж инээдэг байх чи. Залуу бол өө эн чинь миний бараг тал амыг хаачлаа. Оо, бүр хэвд миний машиныг авах гал явж байгаа юм шүү. За за. Болцоо. Юу вэ? Юу вэ? Аа, Супермен гарч ирсэн. Хэдүүлээ сайхан. Супермен эцэцгээе. Гифтцгээе. Жохон нойр мойр хүрээд байгаа юм шүү хөөх хямтан. Ямар удаан шээдэг. Faster than a speeding bullet. More powerful than a locomotive. Усаа шигээд аймар юм бид. Oh my god, яваад бай хажууд нэг хүн. <gasps> Ой. Би босчихлоо. Ой, наа чи орж ирлээ. Ой. Ой ой. Ой сэний. Үй. Юу яач вэ? Хэн бэ чи? А? Хэн байсан бэ? Ямар аймар юм бэ хөөе? Ууландаа. Ой, авраарай. Хунгай. Йоо, араас хүн яваад байгаа юм шиг бүр шар ус босчлоо. Ой, хунгай. Энд чинь хүн байна. Хүн байна. Oh my god. Аа, тэгж. Ой, сая гэхдээ юу вэ? Нөгөө түрүүний чинь нөгөө хэ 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 гэсэн чинь нөө. Авч бай. Тайвширъя. Бүгд юм уу? Би ч гэсэн юм уумаар л. Би зугтаж мугтаж магадгүй. Тэр хурдан явах ёстой. Бол очихлаа. Намайг хурдан болгодог дарж. Үү, энэ хараач. Ялцж байгаа зү. Ямар юм бэ, ямар шээ та нар. Муу юм кофе вэ? Дөнгөж сая кола уучаад ах чаа. Өөстө пижинжина. За, кола өгье. Чи кола гэнэ, кофе. Энд бол ямар их сонголт. Оо, юу вэ? Ингэж л юм уу? Кофе хаанаас авдаг юм бол? Швэн. Би өөр нэг газар. Өөр л газар. Оо, тэр шүү дээ. Ээ, ямар олон юм бэ? Миний дотоор л тавина үстэй. За, ямар кофе уух вэ? Эспрессо капучиногоос өөр юм байхгүй шүү дээ. Эспрессо. Сайхан эспрессо ч бас гоё шүү. За, баярлалаа. Гэхдээ шөнө дундалж байхад би одоо нэг кофе мофи уугаад байх хэрэг байх ч үү. Ой. Яач уу? Гурван товч мовчон дээр зорсон уу? Аа! Энэ юу вэ? Oh my God, би хаана нэ? Ой. Ой, эсрэгээр яваад байна. Oh my God. Ямар юу юм бэ? Яг эсрэгээр яваад байна. Манай аав юм бичээд байна. Намайг хордуулчихлаа. Үгүй. Үгүй. Аа, ямар хэцүү юм бэ? Oh my God. Одоо ингээ урагшаа явдаг товч нь хойшоо яваад, хойшоо явдаг товч нь урагшаагаа яваад, тэгээ маус нь хүртэл өөрөөр өргөдлөөд байна. Бүх юм эсрэгээр болчлоо. 3.18. 12 өнгөрчихсэн мэт. Хэн хордуулчихав намайг? Э? Нөгөө цагаан. Сайн харсан. Үгүй. Энэ хүн ийшээ яваад орсон тий? Бэ. Үгүй. За, намайг авраач хүү. Сая тийч нэг хүн орчлоо. Би чамд онцгой. Болон сануулаа эздээ, хүн сэрэж хэнийг ч сэрээж болохгүй гээд гэсэн чинь би ингээд гомдол авлаа. Чамайг ийм сонин чимээ гаргаад байгаа гэнэ. Юу ч байсан хамаагүй чимээгүй байгаад өгөөч л гэж байна. Үгүй, чиний нүд улайсан байгаа мó? Үгүй, харин чи намайг сайн ингээ холдуулаад дөнгөж сая миний шкафанд нэг хүн ороод нуугдчихлаа, чи хамт ороод шалгачаач тэгэхгүй. А, кофений машин. Тийм, кофений машинаас кофе уугаал хэвсэн штэ. Ой ах, ямар ууртай юм бэ? Би надаар тоглоод байна уу? Аа? Бидэнд ямар ч кофений машин энд байхгүй. Үгүй яриад бол. Энд байсан гэсэн чинь нөө ямар уур, та чи ямар амар стресстэй юм бэ? Тэгээ яах гээд хаана энд нэ? Тэр яах вэ? Үгүй, цаашаага чи хүн хөл рүү түлхэх гээд ах юм. Үгүй, наад дотор чи гэхдээ хүн байсан шүү дээ. За яг хөө би шалгалъя за. Ямарсан чи миний шкафын дотор байгаагүй юм байна. За баярлалаа. Баярлалаа. Явцгаая. Явж ийн араас ямар амар юм бэ? Явж байгаа сте. А, сайн байна. Миний нүд улайсан энэ хажуу талд харагдаад байгаа юм шүү дээ. Улаан туяа ороод. Үгүй. Аа? Ой, нөгөө кофений чинь машин байхгүй болчихгүй. Энэ юу вэ? Энд байсан мэт. Энд нөгөө улаан машин чи байсан шин. Өө, энэ машины өрөө рүүгөө буцаа яв. Юу болов вэ гэсэн чинь яг одоо чамайг өрөө рүүгөө буцаа яв гэж юм. Энэ артаа миний ахын чинь онгоцсон биш. Аа, чиний өрөөнд ингээ эм байгаа гэнэ. За, зурагтныхаа доод талын юуг шалга гэнэ. Үгүй, энэ юм байгаа ч. Би хурдан алхаж чадахгүй байна. Чи хайчч юу тэгээд тэг шинжээний үлдчихэж байгаа юм те. Үгүй, би тэг яаж энэ гэр лүү орохын түрүүн хүн орцсон штэ. Одоо намайг ингээ оронгууд өөдөөс Гэтэл өрөө гэр лүүгээ орж чадахгүй. Үгүй, нөгөө орсон чинь одоо нөгөө чи өөдөөс явах юм байл та. Тэр намайг ингээд завсар хараад нь те. Зүгээр гараа. Энэ намайг хараад на. Зүгээрээ. Чи нөгөө колоо. Өө, ямар амар юм бэ ой. Ой, гялс явах хэрэгтэй наа. Амар удаан алхаад наа. Өөх чи араас хүрч ирээ барьчвал яах юм бэ? Энэ юу машин бэ? Миний машиныг аваад ирсэн юм уу? Миний ундааг өгөөч. Бол хурдан болохгүй бол бас жоох хэцүү байна. Амар юм байна. Хэрвээ зогсоож мохтоор болвол үнэхээр баригдах юм байна. Шууд баригдах юм байна. Ойлгомжтой. Энэ бол миний энерги ирэх гээд байгаа юм байна л да. За, эмээ ууя. Ус хэрэгтэй гэдэг намайг. Энэ дотор ус байлга. Яг ус гэж. Яг яг би гэрээсээ олох юм шиг байх юм те. Ой, энэ хайцсан. Энэ манай гэрийн хүн хайцсан. За, яах вэ манайхаа? Би өрөө рүү орох уу? Манай энэ онгорхой гэж манай чинь цаанаас уух юм бэ? Цаанаас уух юм бэ? Энэ дотор яг байгаа нөгөөдөг чинь. Заавал онгойлгож. Үгүй, байхгүй болчих нөгөөдөг чинь. Байх. Үгүй. Ай. Орсон те, хүн яалч орсон те. Яаж явах үед гараа авчив? Одоо жоо. На. Байна. Ой! Нэг зургийг дарчихлаа. Чи. Hello? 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 Хэн бэ? Гарах хэрэгтэй юм болов уу? Үгүй ээ, guys. Hello? Миний ард дуугараад байгаа юм шиг байна. Миний орон дор байна уу? Үгүй, найзуудаа, энэ миний яг шкафын дотор байна. Тэгэхээр Оо. Хаалганы ард байсан байна. Хэн бэ гинэ? Энэ чинь гал онгойлгооч. Надад тусламж хэрэгтэй гинэ. Чи юу хүсэж байгаа юм бэ гэсэн чинь надад тусламж хэрэгтэй байна. Хаалга онгойлгооч гинэ. Үгүй. Чи энгийн хүн биш байна. Нөгөө нэг энэ дотор орж нуугдсан юм билээ шүү дээ. Наана. Бүр яваа тхүү. Чи юу гэдэг байгаа юм бэ? Яваад өгөөч гэсэн чинь би чамтай. <gasps> Oh my God! Oh my God! Микрофоныхоо дууг хаах байсан байж шүү дээ. Манайхан нөгөө чи дахиад хоёр дахь удаага юугаа тохирч чинь хаалгаа. За, ингээ яваад өгөөч. Одоо зугтаагаарай. Үү, ах хөөй. Ах цохиод авчлаад хүү. Йой. Ямар аймар юм бэ? Түрүү ялч микрофон унтраагааг болохоор чимээгээр нь ороод ирлээ л дээ. Йоо, ямар аймар юм бэ те? За, ингээд тэр town ер нь бол ингээд cult, drug энэ тэр гээд тэрнээс илүү ингээд муу зүйл ингээд байсан. Тэгээ Томи ингээд миний машиныг авчрах нь надад яг л жил болсон юм шиг санагдсан. Би дахиж ийм хэзээ ч ийм урт замд явахгүй гэнэ. Түрүүн би нөгөө нэг дахиад энэ хэсэг рүү үрж иртлээ тоглосон байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө кофений машин авахгүй явсан шүү дээ. Яг тэр үед юу яасан бэлээ? Нөгөө нэг улаан машины ар талынхаа truck нь нээгдсэн байсан шүү дээ. Тэгээд кофений машинаасаа кофегаа авах гээд очисон чинь ингээд эрэгтэй хүний амьсгаа ингээд сонсогдоод байсан. Аймар хүнд ингээд амьсгалж байгаа. Тэр stalker зүгээр ингээд намайг кофегоо авч уухыг хүлээсэн байгаа байхгүй юу? Тэр машиныхаа багажын дотор. Аймар гайз. Ер нь энэ stalker энэ тэр чинь бас аймар л даа. Ер нь бол ер нь бараг ингээд сүнс чөтгөр байснаас иймэрхүү хүмүүсээс айх нь илүү аймар штэ ер нь бол. Йой. За, ямар ч гэсэн тэгээ тоглоомоо дуусгаж чадлаа. Хожиж чадлаа. Ямар ч гэсэн хоёр удаа үхлээ. Нэг нь яг stalker-тай баригдаж үхлээ. Нөгөөх нь машин жолоож чаддгүйгээсээ болоод машин төмөрвүүлж тоглоомоос хожигдож бол хожигдож л юм даа. Дууслаа. Дуусаж үзлээ. Яа. Бараг уйлж муулуу яа. Нэг байгаа. За, энэ хүрээд тэгээд бичлэг маань өндөрлөж байна. Дараагийнхаа ангийг энэ 7 хоногт ч юм эсвэл дараа 7 хоногт багтаагаад оруулнаа. Тэгээд сайд маань хүлээгээд байж байгаарай. So please sub, sabakara, sarakаbar, sabarakara, sarak, whatever.